Олчлоо, олчлоо. Оллоогоос олоод татаа дуусчлаа. Тий. Үе. За эргээ холбогдъё. За. I've been talking to the wall and it's been answering me. Oh darling, how I miss you. I'm just a mere shadow of my former selfishness. I crave the cellular. Ох тий. Олцоо гарсан. Олсоо гарах уу? Аа, жижиг байсаар аа. Бот өтрийн зүйлгэчихсэн. Олсоо. Олсоо. Өдөр бүр тантай хамт.